асуултчлээсээ сонирхолтой гэсэн юм. Тэгэхээр энэ протокол гэсэн бид нар бол заамаглаж дэмжигчтэй мэдсэн газрын дотор гэсэн байгаа. Тэгэхээр энэ анхны байршлын дуудлыг хөдөлгөөр оруулахтаа зориулсан ерөөсөн бүхтэй үйлсийн байрны асуудлыг хөдөлгөөр шийдвэрлэх зорилгоор энэ дуудлыг хөдөлгөөр өгсөн. Тэгээд энэ засгийн газрын тогтоол яаж байгаа. Энэ тогтоол дээр бол энэ бүхтэй үйлсийн чиглэлээр зөвхөн энэ мөнгийг зарцуулна гэдэг оролцсон байгаа. Тийм учраас энэ бол өссөн төсвөөс одоо илүүчилж шинээр эрхүүлсээр гаргаж авахгүй байгаа мөнгө биш. Яг энэ байрын зарсан мөнгө энэ зориултын хүлэгэд байж байгаа. Тэгэхээр зөвхөн техникийн нэг асуудал байна. Өссөн төсвийн төлөвлөлт дээр орлого дээр нь авах зарлага дээр ийм хэдэн зүйлийг тавхаас ямар нэгэн одоо нормчилсан баланс үүсвэл хөдлөхгүй юм аа гэж бодож байна. Гэшүүд энийг зөв ойлгоод дэмжих хэрэгтэй. За Баянгол дүүргийн хувьд бол манайх 230 мянган амт учраас төрөний дараа 80 мянган амтаар харьцуулах боломжгүй. Ер нь бол шинээр хүүхдийн зарлалтын амлыг өгөхдөө бараг 4-5 тэрбум шаардлагатай байгаа. За бид бол бүхнээс хөлцөө ачглаад хамгийн дээгүүр 469 сая төгрөг бол тавьчихсан байна. Одоо ер нь энэ нийт 6.2 тэрбумыг бол нийтд нь одоо дэмжлэгийг үзчихээ.